Ширатан. Баттулга салдаггүй те. Таслан аваад исэн, салахгүй яваад байгаа. Робинсон гарч ирээд авсан. Рос тундра болж байгаа. Номер Эрдэнэ. Буцаагаад Робинсон довтолгоонд 3 секунд, 2 секунд үлдсэн. Хүнд байдлаас шийдсэн шийдэл хаалтанд орчуудаа гэсэн 32-11 гээд 21 оны эзрүү. Тоглолтын дуусаад эхэллээ. Робинсон. Авирмэд. За Сумъяабазар хажуу шугам дээр бөмбөгөө тогтоогсоо таслагдаж байна. Баттулга 3 5 дахь нь гараад ирсэн байгаа. Өөрөө яваад орсон төгсгөлөө ихтэй дутаачлаа. Робинсон. Нэг татаа дундаа шидсэн. Үеийн эхний довтолгоо мөрийн шийдлэмсэг болсон. Тэмүүлэн самбраас. За гурван бухдаг. Нэг дээр үнэхээр таарах эхлүүллээ. Довтолгоо оновч олгож чадсангүй бүх шийдэл. За 33-13 20 оны зөрүү тоглолт дунд үүссэн хэвээрээ яваад байгаа. Тоглолтын 2 дугаар үе 6 минутын хугацаа бидэнд үлдэж байна. Оргил бол талбайд ороод ирлээ. 3 бухтагаас. Ойрмэд Робинсон 3-аа шидсэн. Робинсон шилэн амжилтгүй. Оргил бол 2 дахь боломж. Ойрмэд Оргил бол зөрөөд орсон. Ер нь бол гар бас зүгээр байхгүй л хамгаалагчдаа Баттулга мөнгөтэй тоглогч тэр том дарамттай байлгаад байгаа. Робертс үлсгсэн намжуулалт энд. За 8 оны зөрөөд тоглолт. 3 мөхтэй довтолгоо үргэлжлэж байгаа. Робинсон хойно үлдээгээд Номер Эрдэнэ дахиад шидсэн. Хажуудаар Номер Эрдэнэ. За тоглолтын 2 дугаар үе эхэлсэн 10 оны зөрүүтэй эхний үед дууссан. Номер Эрдэнэ эхний үеийн төгсгөлд холын шилэн оновчтой болоод дууссан бол За мэд ардын хугацаа дууссан. Онооны зөрүү 9 болоод ирсэн байгаа. Орцын самбар Авирмэд Тэмүүлэн сул гарцаа. Холын шилдэг явуулсан. Тэмүүлэн шилдээ алдсан. Самбарт сугар бөмбөгийг авсан. Баттулга урьдчилан гаргаад өгсөн. Росс руу чиглэсэн дамжуулалтан дээр Робинсон бөмбөгийг гаргаад Робинсон авсан. 9 8 секунд, 7 секунд үлдсэн. Робинсон сүүлийн довтолгоо хэрхэн яаж явах вэ? 4 секунд, 3 секунд үлдсэн. Робинсонгийн шидэлт хойшоогаад гарсан. Самбарт нэмэлт амжилтгүй Самбар тэмцэл. Тэргүүлтэй болох боломжтой довтолгоо явахар болсон. Авирмэд бөмбөгтэй байгаа. Бэлэг өндөр тунд хамгаалж байгаа. Ахаа Сумъяабазар авсаа. Сумъяабазар Баттулгын өөдөөс бөмбөгтэй аргалаад орсон доо. Гэхдээ бөмбөгөө Шавтан гаргаад өгсөн байгаа. Ганц зэрэг давхрын энэ удаа Ганзориг харин бөмбөгийн цохио тасалцаа. Хурдан довтолгоонд ороод ирсэн Ганзоригийн довтолгоо. За Робинсон. Бөмбөгтэй Цэндээ өөдөөс гарсан Робинсон Номер Эрдэнэ гаргаад өгчөж байгаа. Адиа Цэндээ өөдөөс тоглолт шахаад орсон доо 3 балаатай байгаа. Цэндээ гар нэлээн зууралдаад байна даа гэсэн буцаагаад өгчлөө. 2 секундын хугацаа үлдсэн Робинсон. Ардаа үлдсэн авир Адиа алдаж явсан бөмбөгөө 10 дахь оног авчлаа энэ үдэр ингээд 4 оны зөрүүтэй болсон тоглолт. За Сумъяабазар дээр Баяр туслах хамгаалалт хийж байгаа. Авирмэд бөмбөг зөрөөд авсан. Баттулгын хувьд бас Авирмэд доор гаргаад өгсөн Робертод намаас гэсэн хурдан довтолгоонд туршаа Баяр тогтохгүй цай. Шууд алхамзаг хийгээд орсон доо. За таарлын хугацаа дууссан 5 секунд үлдлээ. Довтолгоонд Адиа яваад орсон. Довтолгоод авсан самбраас рогоос сатгаад авсан сүүлийн шидэлтийг шидэж амжсангүй. Ингээд тоглолтын эхний хагас хэвээрээ тэмцээн үргэлжлэхээр болж байна да. Робинсон 6 оноос хойш оноо аваагүй яваад байгаа. Өөрийнхөө тоглолтыг гаргаж чадахгүй л яваад байна да. Дашравдан Российн төгс тулаад гарсан, тойруулаад Адиа оролтыг хийж байгаа. Адиагийн тасалчлаа. Дашравдан дээр хамгаалтан дээр Номын Эрдэнэ 3-аас шидсэн хоолын шидэлтэй раунд дутааж байна. Дашравдангийн самбар Номын Эрдэнэ Базрандын өдөөс шахаад орсон Адиа хүнд байдал орчлоотой Адиа. За тэгээд дамжуул Дашравдан самбраас За Дашравдан Адиад гаргаад өгсөн. Нямдоржийн өөдөөс Адиа шахаад орсон Адиагийн довтолгоон дараа дахиад алдаа гарсан. Авирмэд зөрөөд орсон, алдаа шил амжилтгүй. Номын Эрдэнэ самбраас Номын Эрдэнэ Робинсон талбай тэргэлцэн дэшээ өөдөөс авсан. За нэг дохиод өөрөө шидчихэж байгаа юм байна. Тэргэлийн шидэлт авч нуйхаа 30-11 болоод ирсэн оноо руу Робинсон нөгөө тал чадсангүй. Сумьяазар дээр Росс хувийнхаа 3 өдрийн шидэлт мөн дутуу. Авирмэд дахиад самбраас авсан. Самбартаа тэгээ хоёр дахь хэмжээ өнөөс ерөөсөө тэмцэлийг тэмцэл байхгүй байгаа даа. Авирмэд хоёр дараалсан хамгааллын самбарыг авчлаа. Адиа Эрдэнэ өөдөөс гарсаа. Эрдэнэ бол их ойрхон л наагаад хамгаалаад байгаа. Дамжуулалтын удаа үүр дээр таслагдаж байна. Хөтө оролцож байгаа довтолгоон дээр. Адиа за Бямдоржийн өөдөөс авсан. Урд нь ороод гараад хэсэгт бөмбөгөө алдчихлаа өөрөө. Буцаагаад аваад алдсан. Авирмэд залаад өгсөн Робинсон сугарын өөдөөс гаргаад орсон. Тэмүүлэн ахиад завчин дээрээс явуулсан холын шилтийн удаа алдсан. Одоогоор 3 бахтагаас 2 навс яваад байгаа. Тэмүүлэн ахиад адиад атгуулах гээд байгаа доор. Атгуулсаа. Адиа Бямжажийн өөдөө шахаад явсан. Адиа илүүрхэд байна да. Төгсгөлөө. Тоглолтын 3 дугаар талдаа орсон 5 минутын хугацаа үлдэж байгаа. За нөгөө завчин дээр суларсан байсан Тэмүүлэн Робертс. За өөр дээр удаагаад л байгаа. Робинсон гаргаад өгсөн. Робинсон өөрийнхөө тоглолтыг олох хэрэгтэй байгаа гэсэн мөр бөмбөгөн цаг тасалдсан. Бөмбөгний төлөөх тэмцээл дээр явсаар байгаад хөл орчиж байгаа юм болов нээжлээ шидээд байгаа. Шилүүд нь дутаад байна. Тоглолтын 4 дугаар эхлэх 3 минутын хугацаа өнгөрсөн. Сүүлийн 7 минутын хугацаа бидэнд үлдэж байгаа. 74 73 Үрдэ ганцхан оны зөрүүтэй тоглолт. Робинсон задлаад үлдээсэн Сумьяа Азар хүмүүхтэй байгаа. 5 секунд нэлээд багассан байгаа. 5 секунд үлдсэн Сумьяа Азар бүр илүү алхам. Хоёр дахь тоглолтон дээр Жамари Дантур Робертс үнэхээр сайн тоглолтыг үзүүлсэн. За 16 оноо 17 самбар гэсэн үзүүлэлтийг үзүүлсэн санагдаж байна. 15-аас тест оноо самбарыг авсан гэж. Багасаас тартлан сүүлийн 3 минутын хугацаа ажиллаад эхэлсэн байгаа. Робинсон. Дотоод талбайд Донте Робертс бөмбөгтэй байгаа мөр. Хамгаалтан дээр Росс туслаад ирсэн. Буцаагаа задалсан. Довтолгоо 5 секунд, 4 секунд, Авирмэд юу хийх вэ? 3 секунд үлдсэн, 2 секунд. Өөрөө шидсэн Авирмэдийн шидэлт амжилтгүй самбартаа ихтэй хааш чадсангүй. Тэмүүлэн дахиад бөмбөгийг гаргаж байгаа. Энэ удаа дахиад өгсөн Робертсын удаа эзэмшээд авчлаа. За мөрийн өөдөөс тоглох юм болов харъя. Довтолгооны секунд 10 ороод ирсэн гэхдээ Росс ямар хурдан нөхөд ороод иржээ. 60. Дахиад Робертс татгуулж байгаа. Цэндээ биш гол нь дөрөв алдаатай байгаа шүү дээ. Робертс эргээд явсан төгсгөлөө алдаж. Тоглолтын 3 дугаар талдаа орсон 5 минутын хугацаа үлдэж байгаа. За нөгөө завчин дээр суларсан байсан. За наад цаана мөр Робертс хоёр мөргөлдөөд унсан. Ямар нэг алдаа байхгүй тоглолт хэвийн үргэлжлэж байгаа. Авирмэд Адиа Цэндээ хоёр өндөр хамгаалж байгаа. 5 секундын хугацаа үлдсэн. Сугар даваар хамгаалтан дээр очсон алдаа гаргачлаа. Шидэлтээ алдаж байна. Дөрвөн шидэлтийг оруулж байгаа бэлэг өндөрхийн хувьд. Одоогор 14 оноотой бүх тоглогчдыг оноо аваад тэргүүлж байгаа. За 3 бахтаас. За Робертс мөрийн өдөөс шахаад явсан давхар хамгаалалт доор Адиа дээр ирсэн бөмбөг хамгаалагчаас гарсан. Сумын авсан. Буцаагаад Авирмэд. Робинсон Российн өөдөөс. За, Робертс мөрийн өөдөөс авсан. Нэг шахаад довтолсон. Зөрчөөнд бэлэг өндөр 3 дахь удаагаа холын шилдэг оновчтой болгосон. Баяр дахь хамгаалалт сайн болоод дахиад бөмбөг таслаад нэмээд энд алдаа салгачихлаа. За, 22 20. Ердөө ганцхан довтолгооны зөрүүтэй болж байна тоглолт маань. Робинсон энэ түвшинд гаргаад өгсөн. Номын Эрдэнэ зөрөө Дашравдан авч байгаа. Дашравдан заслан аваад орсон. Тэгсэн зөрүүд авах тоглогчд нь нэлээд удаж авчлаа. 30 секунд, 4 секундын хугацаа үлдсэн. Мөрийн гараас Дашравдан давхар хамгаалалт ирсэн. Росс бүүний тассан урагшаа гараад ирсэн. Россын давхарт оновч. За, мэдээ авралтын хугацаа дууслаа, үзэгчид ээ. 13 оны зөрүүтэй болсон. Тоглолтын эхний үеийг Хөвсгөлийн үеийнхэн сайн эхлүүлсэн. 3 бохтын хувьд ердөө 2 оноотой яваад байгаа. Тэмүүлэнгийн шил оновчтой болсон. Ади 2 тулгамжийг үүсгэж байна. Дашравдан 3-аас.